Ахбуу дээрээ компани шингэн сүүний үйлдвэрлэл өдөрт 10 тонноор нэмэгдлээ. За учир нь тус компани дэлхийд сүүний гарц ашиг шимээрээ тэргүүлэгч Холштейн үйлдвэрийн хээлтэй 400 үнэ Монголд амжилттай нутагшуулжээ. Энэхүү өсөлт зөвхөн нэг компани үйлдвэрлэлийн хүчин чадлын тэлэлтээр хязгаарлагдахгүй юм. Харин Монголын сүүний салбарын бүтээмж үр ашгийг шин түвшинд хүргэж байгаа стратегийн ач холбогдолтой алхам болж байгааг салбарынхан онцолж байна. Ахбуу дээрээ компани үйлдвэр нэвтрүүлэхээс гадна фермийн менежмент, тэжээл бэлтгэл, малын эрүүл ахуй үйлдвэрлэлийн технологи, мэргэжлийн сургалтыг цогцоор нь хэрэгжүүлж байна. Ингэснээр энэ салбарын системийн өөрчлөлтөнд чухал хүчин зүйл болж байгаа юм. За өөрөөр хэлбэл дотоодын хангалтыг нэмэгдүүлж импортын хамаарлыг бууруулах юм. Шингэн сүүний үйлдвэрлэл нэмэгдснээр Монгол улс жилийн 4 улиралд дотооддоо үйлдвэрлэсэн сүүн бүтээгдэхүүнээр зах зээлийг тогтвортой хангах боломж улам бүр нэмэгдэж байна. Энэ нь импортын бүтээгдэхүүний хамаарлыг бууруулахын зэрэгцээ валютын гадагшлах урсгалыг багасгах эдийн засгийн чухал ач холбогдолтой. Харин фермеруудын хувьд сүүний гарц чанар сайжирснаар борлуулалтын боломж тэлж орлого урт хугацаанд тогтвортой өсөх нөхцөл бүрдэж байгаа юм. Энэ төслийг Ахбуу дээрээ компани дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, импортыг орлох, малчтын орлогыг дэмжих, мөн салбарын тогтвортой хөгжлийг хангах зорилгоор Хүнсүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Хаанбанк, Монголын тогтвортой санхүүжилтийн холбоо сүүний салбарыг хөгжүүлэх үндэсний зөвлөл зэрэг байгууллагуудтай хамтран хэрэгжүүлж байна.